За та бүхний хөдөлмөл ингээд альтгая. За үнэхээр газрын тухай хууль бол за үндсэн хуулийн дараа орох Монгол улсын иргэн бүр өмчтэй байх, хөрөнгөтэй байх энэ асуулыг шийдвэрсэн том хуйлаа гэдгийг гишүүд бүгдээрээ хэлж байна. За би бас иргэн бүрт хамааралтай болов, иргэн бүрийн хариултыг хүлээж авах болов гэж бодсон хэд хэдэн асуултыг бас асууя гэж бодож байна. За 2008 онд Монгол улс заага иргэн газар өмчлөх тухай одоо хуультай болсноор тэгээс 18 хүртэлх насны бүх иргэн газартай болсон байдаг. За цахимаар газар эзэмших эрхээ авсан байдаг. За газар эзэмших гэрчлэгээгээ гардан авсан байдаг. За өнөөдрийн байдлаар яг Монгол улсын нийт хичнээн иргэн хуулийн дагуу газар эзэмшиж байна вэ гэдэг асуулт байна. Энэ газар эзэмшиж байгаа иргэд за энэ хууль одоо батлагдсанаар ямарваа нэгэн өөрчлөлт газар эзэмж байгаа иргэд нь өөрчлөлт орох уугүй гэдэг асуултыг би асуумаар байна. Өөрөөр хэлэх юм бол одоо жишээ нь Бадарчин Жаргалмаа гэдэг хүн Дундгуй аймагт газар эзэмшиж болох тэр зохицуулалт ч гэсэн бас энэ хуулиар одоо үүссэн байдаг. Тэгвэл одоо иргэдийн газар эзэмших эрх нь одоо байгаа юу? Эдгээр одоо газар авсан иргэд маань газрын төлбөрөө хэрхэн яаж төлж байгаа вэ? Яг одоо жишээ нь энэ жишгээр газар авсан иргэдийн маань газрын төлбөрийн асуудал хэрхэн яаж шийдэгдсэн байдаг юм? Хэрвээ өнөөдөр энэ иргэн газраа эзэмшээгүй байвал ямарваа нэгэн байдлаар улсад хураагдах энэ байдал үүсэхгүй юу? Монгол улсын ямарваа нэгэн хууль иргэнээ хохироохгүй эдийн засгийн ямар нэгэн хөгжүүлэхгүйгээр үйлчлэх ёстой. Тэгвэл энэ хууль ямар өөрчлөлт орох вэ гэдэг зүйлийг асууя. За 2021 онд өссөн дүнгээр 838 тэрбум 856 сая төгрөгийг улсын төсөвт одоо газрын эзэмшсэн байдлаас шалтгаалan төлөвлүүлжээ. Тэгвэл одоо энэ хууль батлагдсанаар улсын төсөвт бүрдүүлэх одоо тийм ээ газрын төлбөрийн төлбөр мөнгө ямарваа нэгэн байдлаар нэмэгдэх үгүй юу гэдэг асуулыг асууя. За өнгөрсөн жилүүдэд Монгол улс бас газрын нэгтгэгдсэн санг бүрдүүлж чадсан гэж тооцож байгаа үзэж байгаа. Нэгтгэсэн сангийн бүрдүүлэлт ер нь ямар хэмжээнд байна? Энэ зөвхөн одоо хөдөө орон нутгийн дотор отрын бэлчээрийн асуудал биш, Улаанбаатар хотод хүртэл орц гарцны асуудлаар иргэн хоорондын маргаан үүссэн байхын нөхцөл маш ихээр байдаг. Энэ асуудлыг газрын нөөцийн сан бүрдүүлж чадсанаараа бид шийдвэрлэж чадсан уу юу? Яг газрын төлбөрийн тухай хуулийг ингээд уншаад үзэхээр ямарваа нэгэн хариуцлагын тухай асуудал байхгүй, шүүхэр шийдвэрлэл гэсэн энэ зүйл залт байна. Хэрвээ газрын төлбөрөө ямарваа нэгэн байдлаар төлөөгүй тохиолдолд ямар хариуцлага хүлээх вэ гэдэг асуулт. За би одоо шууд жишээн дээр ярья. Энэ нарс цуслангаас надад бас ийм бичиг ирсэн байгаа. Өөр нь бол сонгон хайрхан дүүргийн 24-р хорооны үйл ажиллагаа явуулдаг хүүхдийн цуслан байгаа. Хүүхдийн цуслангийн үйл ажиллагаа явуулах ерөнхий шаардлагын стандартын дагуу насан туршид хөрш зориулсан үйлчлэгийн амралт суулийн газар согтууруулах хүндээр үйлчлэх цэг салбар нь хүүхдийн амралт цуслангийн хаалтын бүсээс 500-аас доошгүй метр зайд байрлаа гэсэн заалтыг одоо хэрэгжүүлэн ажиллаж байгаа цөөн цуслангуудын нэг. Одоо тэр нарс цуслан ойсон бүхий газар байрдаг тул газрын төлбөрийг хоёр дахин нэмэгдүүлсгүйсэн дүнгээр хураалгана гэсэн ийм одоо заалттай уулзраад төлтөлж чадахгүй үйл ажиллагаа явуулж чадахгүй байна. Нийгмийн өмнө хариуцлага хүлээн одоо хүүхдүүдийн сайн сайхны төлөө үйл ажиллагаа явуулж байгаа бидний одоо энэ газрын төлбөрийн асуудлаас чөлөөлж өгөөч гэсэн ийм хүсэлт удаа дараа ирж байгаа. Одоо орж ирсэн газрын төлбөрийн хуулийн төслийн 9.1.1 төрийн болон орон нутгийн өмчийн бүх шатны боловсруулалтын байгууллага асрамжийн газрын үндсэн үйл ажиллагаа явуулах зорилттой газарт ноогдох төлбөрийг одоо 100% чөлөөлнө гэсэн ийм заалт орж ирж байна. Хүүхдийн цуслан үүнд хамаарах уу гэдэг асуултанд хариулт авъя. За 85 хүн бол. За Жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. За газар өмчлөх тухай хууль, за мөн газрын одоо тухай хуулиуд хэрэгжиж эхлээд ингээд 20 гаруй жил одоо болж байна. Тэгээ энэ хугацаанд бол одоо Монгол улсын хэмжээнд нийтдээ нэг 660 гаруй мянган иргэн газар өмчилж авсан. За мөн 486 мянган газар одоо эзэмшиж байгаа. За 6600 орчим бол газар ашиглаж байгаа гэсэн ийм одоо нэгдсэн бүртгэл байгаа. За тэгэхээр энэ одоо газрын тухай хуулиар бид бүхэн бол газрын төлбөр одоогийн одоо газрын төлбөр тооцож байгаа хэсгүүд дээр бол нийтдээ нэг 158 тэрбум төгрөгийн газрын төлбөрийн ногдуулалтыг манай байгууллагаас үүсгээд ингээд бол 110 гаруй тэрбум төгрөгийг бол гүйцэтгэлтэй явуудж байгаа. Ер нь бол цаашдаа энэ хууль батлагдсанаар бид бүхэн за 458 тэрбум төгрөгийн хүртэл одоо дээд хэмжээг бол улсын төсөв төлрүүлэх ийм боломж нөхцөл бүрдэж өгч байгаа. За газрын нэгдмэл сангийн ангилал тус бүрээр бид нар газрын одоо мэдээллийн санг бүрдүүлэх газрын нэгдмэл санг одоо бүрдүүлэх ажлыг бол газрын харилцааны холбогдолтой
том програм хангамжийг байгуулад энэ дээрээ бол одоо энэ бүх мэдээллүүдийг бүрдүүлээд удирдлаг зохион байгуулалт за мөн одоо хууль хэрэгжүүлэх ажлыг бол хэрэгжүүлээд ажиллаж байна. За газрын шинэ хууль хэрэгжснээр за газрын төлбөртэй холбоотой хууль хэрэгжснээр тодорхой хариуцлагууд бол мэдээж одоо хүлээгдэн. За энд ямар ч байсан газрын ногдуулттай холбоотой маргаан гарах хариуцлагын асуудал гарвал газрын асуудал эрхэлсэн хуулийн дагуу одоо газрын маргаан дэслэх зөвлөлийн хүрээнд шийдэгдэнэ. За газрын төлбөр хураалт төлдтөй холбоотой маргаан үүсвэл энийг бол татварын ерөнхий хуулийн дагуу бол холбогдох маргааныг бол шийдэхээр ингэж зохицуулсан. За мөн одоо газрын төлбөрөө 2 жилийн хугацаанд төлөөгүй байгаа тохиолдолд газрын эрхийг цуцлах талаар холбогдох одоо шийдвэр гаргасан субъектэд энэ одоо татварын ерөнхий газраас мэдэгдэл хүргүүлэхээр ингэж бас хуульчилсан байгаа. Тэгэхээр одоо энэний дараа бол мэдээж эрхэн цуцлагдахаар газар дээрх үйл хөдлөх хөрөнгө барилга байгууламжийг чөлөөлөх ийм харилцаа бол үргэлжлээ явагдана. За энэ асуудлуудтай холбоотой иргэдээс гомдолтой байгаа бол түүхийн журмаар шийдвэрлэхээр ингэж одоо хариуцлагын ослыг бол тусгаж өгсөн. За сонгон арханд дүүрэг дээр байрлаж байгаа нарс цуслангийн тухайд бол бидэнд бас гомдол ирсэн байгаа. Хуулийн одоо төсөлтөй холбогдуулаад за энд бол энэ хуулиар бол төрийн өмчийн зөвхөн одоо сургууль цэцэрлэг за орон нутгийн өмчийн мөн одоо сул цэцэрлэг за боловсролын байгууллагууд хүүхдийн цуслан асрамжийн газруудыг бол газрын төлбөрөөс 100% чөлөөлж өгч байгаа. Харин одоо өмчийн хэлбэр нь хувийн болоод ирэх юм бол ингээд чөлөөлөгдөхгүйгээр ингэж зохицуулж өгсөн. Тэгэхээр бол энэ асуудлыг бол мэдээ цаашд хууль хилцүүлэх шатнд бол мэдээж тийм ээ хилцээд ингээд шийдэх болцоотой асуудлаа гэж үзэж байна. За 181 Өхөөтөр сайд хариулна. За жаргалмай гишүүний асуулт мус нэмэлт мэдээлэл өгье. Өнөөдрийн байдлаар Монгол улсад 489 мянган иргэн хуулийн этгээд 76 сая га газрыг эзэмшиж байгаа. За өмчлөл бол 600 гаруй мянган иргэн газар өмчлөж байгаа. Та одоо газар өмчлөх эрхээ аваагүй бол Дундгай аймагт одоо хуулийн дагуу бас асуултаа өгөөд бол өмчлөх эрх нь бол нээлттэй байгаа. За цэдэн домын цэрэм үзэж шүү.